За, одоо юу зурнахаа өнөөдөр хэдүүлээ Minecraft тоглоно. Миний анхны stream. Дараа гоё бичлэг оруулах болно. Тийм. За. Нэг бол one block тоглоно. Нэг үү. Одоо ингээ орж ин тэгээд эхлэх болно. Тэгэхээр анхны IRL Stream маань ийхүү эхэлж байна. Тэгээд энэхүү stream дээр бид юу хийх вэ гэхээр хэрчим дээр байгаачлан AI creates casual games, turning your ideas into gameplay in seconds. Create characters, levels, effects, everything is automatic and super simple with just a few. Би ингээд дахиад энэ идэрсэн алахаар ямар зэнэг ухаа тэр одоо тэр энийг ухаа болгон тэр дүүрнэ. Би энийг за. Я нахуй, сука. Яаж болоод? За, тэгээд одоо тэгэхээр би 5 diamond 14 алт, тэгэхэд ийм төмрүүд 27 27 төмрүүд. Ходог. Тэгээ одоо хөгжүүлээд бараг тултал нь хөгжүүлнэ гэсэн үг. Тэр part нь явуулна. Нэг Трат. Дахиад. Оо. Хай. Дахиад залт гарч ирсэн. Дахиад гарч ирсэн. Оо, diamond гарч ирсэн. За. Энэ ч ямар учиртай юм мэдэхгүй. Энэ төмөр орц үүсэхгүй байгаа шүү дээ. Цацсан. Оо. Vegas явах. Хаалга суулгах чи тий. Бүгдийг гаргахгүй хаалга суулгах чи. Мотор. Хаалга суулга. Хаалга. Ой. Гурав. Тэгээ одоо эдгээр чи гарахгүй бол. Оо, харж ирэхгүй. Тэр хэний скут. Тэрэн дор лава л. Бүх юм цааш нь чи нусан ч лава авч. Тэр яг зүр л. Оо хөө. Энийгээс дүүрч идэж хийгээсгүй. Дараагийн бичлэг дээр бол хэдүүлээ би нэг өдөр болгон нэг бичих. Нэг өдөр болгон нэг бичлэг хий. Энэ одоо юу? Ямар ч байсан тэгээд дараа нэг өдөр болгон нэг өдөрт хоёр бичлэг хийнэ. Тийм болохоор тараараа үзэхээр удахгүй хоо. Create. Тийм болохоор нэг өдөр нэг бичлэг болохоор би энийг дуусгачхаад тэгээд нэг 18 минут очихгүй байж байгаа. Тийм.. Оо. Оо. Ойлгоцсон. Аа, хоёр энийг нэг юу? Энэ модоор гэр хийх үү? Энэ нэг мод гэр хийх үү энэ? Энийг нийлүүл. Энэ талын нийлүүл. Энэ талын нийлүүл. Оо. Энүүгээр ингэж хийгээд тэгээд энийг ингэж хийгээд цааш шууд ингэж хийж. За, энийг нийлүүл. Ой, хоол. Тэрсийг алж идчихдэг юм. Ингээ өдөөд ид. Гоо бас эхлэв. За, тэгэхээр янз бүрийн өнгө өнгийн нийтийн илбэлэх болно дараагийн бичлэг дээр. Оо. Боо, за, энэ хоёр бүлэг. Энийг аваад. Дан чулуун гаргаж ирдэг юм биш үү? Оо, афаа. За, энийг дараа л болно. Өө, хоолч хоол хоол хоолж гоё. Ингээ гарна. Ухаж Муу diamond. Энэ 6 гэсэн ухаж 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 ухаж. Хүмүүсийг шарж болдог юм. Ингэж хүмүүс шарж болдог юм шүү дээ. Ач та төмөр хувцас хийгвэл яаж юм? Зөндөө их. Энэ халамж төмөр хүмүүс би тэгэхдээ үлсэхгүй байх яасан юм. Оо, diamond. 8 diamond боллоо шүү. За одоо ингээд усаар жугарч тэгээд нөгөө ногоон өнгөтэй алга зараад ирдэг. Оо, алт гарч ирээгүй. Оо, идраа. Унтраа гэхээр бичлэг унтарч байгаа. За одоо энэ одоо яа юм бол би ч одоо энэ төмрийн халуун төмөр хувцас энийг хайлуулж болдог бол энийг хайлуулчих төмөр хувцас хайлуулчих тийм төмөр авъя 33 төмөр 1 2 оо болдог юм байна. Хувцас хийчлээ шүү дээ. Хэсэгхэн төмөр үлдэж шүү дээ. За хонинууд ажиллана. Ор инээ. За тэгээд хувцас авсан юм уу? Өмссөн шүү дээ. Тэр Яраад. Э. За хонинууд ажиллаа ерөөсөө. За манай хонинууд ажил ингээд ор инээ 3 өнөө ажиллаж. Оо. Дөрөв. Энэ юм чи би ойлгочлоо. Хонь. Энүүгээр гэр хэлж та цагаан харж байгаа. Биш. Өөр нүүр. За гэс ороо. Э. Е. Оо хөрөл цуглуулж шít. Өө хоол хоол. Хүрэл. Аа одоо мод байгаа жолоо байхгүй юу? Чихэлтгээ болтоо. Даймон гараад ирлээ. Оо. Дахиад даймон гараад ирлээ. Байж та энэ хүрэл чинь нөгөө юу илээ? Хүрлээр чи юу вэ? Байж юм шүү дээ. Хамгийн дээд нь алт diamond л юм. За. Оо. За, нийт дараагийн нийтээр бол жиг галж болох байх. Янз бүрийн дэлбэлээ шүү дээ. Дахиад diamond 11. Өө, нөө. Энэ алтай. За, тэгээ өөр төмөр хайлуулаад өөрөө хайл. Юу хнаа. За, одоо юу энэ араа би чулуугаар хийсэн байх энийг. Сэний Аа. Энэ ээжтэй юу юм хэрэгтэй наа. Мод хэрэгтэй наа. Мод хэрэгтэй наа. Мод гарч ирдвэ. Мод хэрэгтэй ах юм, одоо яах вэ? Оо, diamond. Мод хэрэгтэй байх юм. Аа, мод байдгүй. Мод, за, за шулуурын төмөр гэсэн хэрэгтэй. Төмөр гэсэн юм хэрэгтэй. Төмөр гэсэн. Э, шулуугаар хийсэн. Төмөр аваагүй. Аваагүй шүү дээ. За, яаж байгаарэ. За. Оо, авдар дүүрлээ. Йоо. За, одоо жик. Тэ. Oh shit. Юу л орчихов? Юу TikTok руу орчих. Яаж хийхийг зааж өгье. Одоо ингэж байгаад одоо. Оо хөө. За бичлэгээ нүрээ дуусгая. За тэгээ та 18 минутын дараа чи шинэ бичлэг орно. Тэгээд дараагийн бичлэгт уулзъя. За.